Өдрийн ээлжит бус хуралдаанаар 5 толгой төмөр зам компанид онцгой дэглэм тогтоон ажиллахаар болсон. За тус компани 5 толгой гашин сухат чиглэлийн төмөр замыг хариуцсан ажилтг төдийгүй. За уг төслийн захиалагч гэдэг юм а. За төслийн санхүүжилттэй холбоотойгоор нууц гэрээг ил болгох шийдвэр гаргаад байгаа. Мөн компанийн санхүүгийн бүртгэл тайлан үнэлж дүгнэлтээ гаргах мөн одоо бүтээн байгуулалтын төсөл зарцуулсан хөрөнгөнд бас үнэлгээ хийхээр шийдвэрлсэн байна. За үзэгчдээ бид мэдээллийг 5 толгой төмөр зам компани дээрээс хүргэж байна. За өнөөдрийн засгийн газрын ээлжит бус хуралдаар Тус компани дээр онцгой дэглэм тогтоож бүрэн эрх төлөөлөгч томилон ажиллуулахар болсон 5 толгой гашин сухат чиглэлийн төмөр замыг барихад шаардлагатах хөрөнгөний тодорхой хэсгийг нүүр сурчлан борлуулах замаар санхүүжүүлсэн. За энд бас иргэд олон нийтийн дунд асуудал үүсгэхэд байгаа нүүрсний хулгай гих асуудал үүссэн байж болцохгүй гэж үзсэн. За тийм учраас засгийн газраас 6 сарын хугацаанд бүрэн эрх төлөөлөгч томилон ажиллуулж за санхүүгийн бүрэн аудит хийх замун холбогдох гэрээнүүдийг ил тод болгох ийм ажлыг үл хийхээр төлөвлөдөг юм аа. 5 толгой төмөр зам компани үйл ажиллагаа хуулийн хүрээнд явагдчихо явагдаагүй байна уу? За мөн одоос 5 толгой төмөр зам компаниас байгуулсан одоо гашуун сухаа 5 толгой чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалтын ажил одоо төсөв төртөктөө ямар хөө байна? За хууль зөрчсөн одоо худалдаа авалтууд гэрээ хэлцлүүд байна уу? Одоо энэ ярьж байгаа нүүрснийх нь үн ханш худалдаа авалт хийж байгаа худалдаж байгаа нүүрснийх нь үн ханш одоо зах зээлийн үнээр байсны байгаагүй юу? Гэх мэт одоо олон асуудлууд байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо нүүрсний хулгай гэж дард иргэд яриад одоо шүүмжлээд байгаа. Энэ асуудал 5 толгой төмөр зам дээр бас нэлээд одоо хил юм дагуулж байгаа. А тийм учраас одоо засгийн газраас онцгой дэглэм тогтоож өнөөдөр Монгол Улсын засгийн газрын хэрэглэх газрын хууль эрх зүйн газрын дарга ягмрыг томилж одоо ажиллуулж одоо тодорхой сая одоо засгийн газрын тогтоол заасан чиг үүргийг одоо хэрэгжүүлэх, биелүүлэх одоо ийм бүрэн эрх төлөөлөгчөөр томилж байгаа. Төмөр замын бүтээн байгуулалтын төслүүдэд зарцуулсан хөрөнгө хэр одоо бодтой компани буюу төрийн өмчит хохирол багтаагаар ашиг сонирхлын зөрчилгүйгээр зохион байгуулагдсан бэ гэдэг нэг асуудал дээр бол мэрэгжлийн хөндлөнгийн байгууллагуудыг оролцуулах замаар энэ шалгалтын дүнг гаргаж танилцуулах энэ ажил бол нэн төргүнд байж байгаа ард иргэд ч гэсэн энийг бол одоо шаардаж байгаа та бүхэн бүгд мэдж байгаа. Тэгэхээр энэ дээр бол юм дөрөв нэгдүгээр төвлөрч ажиллана. За хоёрдугаарт бол мэдээж эдийн засгийн амаргүй нөхцөл байдалд энэ тээвэр логистикийн ажил бол Монгол Улсын эдийн засагт бол маш чухал байж байгаа. Тэгэхээр энэ нэгэнд барьсан төмөр замыг одоо хүчин чадлаар нь цааш нь ашиглахад одоо бас энэ компани өөрөө тодорхой үүрэг оролттой байгаа учраас энэ ажил руу нь одоо бас компани одоо ажлыг бол чиглүүлж үтэрдэж энэ одоо тээвэр логистикийн одоо хүрэлцээг улам одоо бүрэн дүүрэн ашиглах тал дээр нь бол зохион байгуулалтын арга хэмжээ авч ажиллана гэсэн ийм бодолтой ингээд төлөвлөж байна. 5 толгой гашин сухай чиглэлийн 233.6 км төмөр замын ажил 10 жил сунжирсны эцэст энэ онд ашиглалтанд орсон. За энэ хугацаанд нийт 3.7 их найт төгрөг зарцуулсан тооцоо бий. За үүний 1.6 их найт төгрөгийг Эрдэнэс 5 толгой компаниас санхүүжүүлсэн байдаг. За ингээдтэй нүүрс урчлан борлуулах гэрээ байгуулах замаар асуудлыг шийдсэн. За энэ нь нүүрсний хулгайн гих асуудлаар тодорхой сэжмэр холбогдож байгаа учраас ийхүү засгийн газраас онцгой дэглэм тогтоон ажиллахаар болж байна.